Та бүгдийн танил болсноор, одоо дахин танил болсноор Ануухай шоуны оролцогч Эрдэнэтунгалаг байна. За, би ингээд шоуны туршид бол 13 14 орчим килограмм хассан. Гэвч одоо миний биед байх жингийн илүүдэл бол байгаа жингийн илүүдэл бол 40 кг. Цаана дахиад одоо 25 20 гаруй килограммын илүүдэл байна гэсэн үг. Саяны шоуны явцад бол одоо нэлээн одоо арьс маань суларсан. Тийм учраас энэ суларсан арьсыг, за, энэ нь одоо цаана одоо бүр ингээд энэ арьсны гүнд бараг худлаа хэлсэн одоо яс махны одоо завсар байгаа энэ целлюлитыг одоо механик аргаар одоо хайлуулж, одоо механикаар массажилж хайлуулж арьсыг чангалах үйлчилгээнд одоо орох гээд Тэнгэр Белла дээр ирчихсэн байна. А ер нь бол целлюлитийг бүрэн сайн арилгаж ээж турах процесс буюу дахиж таргалахгүй үйл явцтай юм байна. Тийм учраас нэг одоо бүсгүй хүн болгон л миний хувьд бол одоо ялангуяа нэг эрчээ авчихсан юм чинь энэ чигээр одоо ямар боломж олдсон байна, тэр чигээр нь дайраад Тэнгэр Белла буюу энийг орчуулах юм бол одоо тэнгэрийн үзэсгэлэн буюу ахиад үзэсгэлэнтэй болох гээд л одоо ирлээ дээ. Тэгээд одоо хорвоо дээр адил битээр л одоо ингээд л жинтийг ноцолж чинь даа гэхгүй юу. За, энэ эко тонинг буюу одоо эрүүлжин галбиржуулах энэ аппарат маань, эхний энэ аппарат маань одоо халуун чанарын. Тийм учраас одоо өөхийг хайлуулж дотор гадар өөхийг давхар хайлуулдаг ийм үйлчилгээтэй өндгөвч болон түр hulчилгаан үйл ажиллагааг сайжруулж эрүүлжүүлдэг. Яагаад гэвэл одоо халуун чанарын учраас одоо өндгөвчний үйл ажиллагааг бол дэмжих ийм үйл ажиллагаатай юм байна. За, хоёр дахь энэ аппарат маань целлюлитийг дахиад задалж, арьсыг чангалж, за, энэ давтамжтай одоо соронзон долгионоор дотор эрхтний үйл ажиллагааг дэмжинэ. За, бас давхар үе мөчний өвдөлтийг намдана. Ануухай шоунд ороод ингээд бас жоохон эрчимтэй дасгал хийгээд алуулж байсан бол одоо энд ирээд энэ ийм сайхан аппаратуудынхаа буянгаар сайхан унтаж байна ер нь бол. За, гурав дахь энэ аппарат маань одоо бөмбөн соролтоор, хэмнэлттэй ийм бөмбөн соролтоор сорж арьсыг одоо чангалах үйлчилгээтэй. Та бүхэн харж байгаагаар бол арьсыг ингээд маш сайхан чангалаад өгнө. Жин хаях сонирхолтой хүмүүс бол энэ аппаратанд ороод маш сайхан гоё аянд тайван унтаж амарна. За, хамгийн одоо сүүлийн энэ саун маань турмалын чулуутай. Тэгээ нэг хайлсан өөхийг одоо гадагшлуулж, бодисын солилцоог идэвхжүүлж, биеийнхээ хорыг энэ саунд хэвтэж гадагшлуулснаар хамгийн сайн одоо хор хөөх буюу нөгөө хайлсан целлюлит чинь урсаж гарах процесс энд одоо хамгийн сүүлд явагдаж байгаа. Би одоо хамгийн эхний удаа өнөөдрийн оролтоор бол одоо жингээ үзэхэд бол эхний оролтоор 300 г-ыг хассан байгаа.